Малчин туслах малчинтаа нийгмийн даатгалд сайн дураар даатгалсан тохиолдолд тухайн үед мөрдөгдөж байгаа хөдөлмөрийн хөлсний доод хэмжээнээс дээд хэмжээний хооронд цалин хөлс орлогоо тодорхойлж уг орлогынхоо 13.5%-аар тооцсон нийгэм даатгалын шимтгэл төлнө. Малчин таны төлсөн 13.5% нийгэм даатгалын шимтгэлийн 11.5% нь тэтгэврийн даатгалын санд, 1% нь тэтгэмжийн даатгалын санд, үлдсэн 1% нь үйлдвэрлэлийн осол, мэргэжлээс шалтгаалсан өвчний даатгалын санд төвлөрнө. Нийгмийн даатгалд даатгуулснаар малчинтаа нийгмийн даатгалын сангаас дараах үйлчилгээнүүдийг авах боломжтой. Өндөр насны тэтгэвэр, тэжээгчийн алдсны тэтгэвэр, хөдөлмөрийн чадвар алдсны тэтгэвэр, мөн жирэмсэн амарсны тэтгэмж, хөдөлмөрийн чадвар түр алдсны тэтгэмж, нас барсан даатгуулагчийн гэр бүлийн гишүүнд олгох тэтгэмж, 3 хүртэлх хүүхдэд асарж байгаа сайн дураар даатгуулагчийн тэтгэвэр тэтгэмжийн даатгалын шимтгэлийн төлбөрийн үйлчилгээг авах боломжтой. Нийгэм даатгалын сангаас олгох тэтгэврийн тухай хууль заасны дагуу нийтдээ 20-с доошгүй жил, үүнээс 15-аас доошгүй жил малчнаар ажиллаж тэтгэврийн даатгалын шимтгэл төлсөн 55 наснд хүрсэн эрэгтэй, нийтдээ 20-с доошгүй жил, үүнээс 12 жил, 6 сараас доошгүй жил малчнаар ажиллаж тэтгэврийн даатгалын шимтгэл төлсөн 50 наснд хүрсэн эмэгтэй өөрөө хүсвэл өндөр насны тэтгэвэр тогтоолгох боломжтой. Малчин та нийгмийн даатгалд сайн дураар даатгуулахдаа малтоолгын А-данс малчин өрхийн гишүүн бол малчин өрхийн бүртгэлд малчнаар бүртгэгдсэн баримт бичиг. Туслах малчин бол малчинтай байгуулсан хөдөлмөрийн гэрээ болон малчны малтоолгын А-дансыг заавал гэрээнд хавсрагсан байх ёстой. Өнөөдрийн байдлаар 28,000 гаруй малчин нийгэм даатгалын шимтгэл төлж нийгэм даатгалын үйлчилгээг авж байна. Малчин та нийгэм даатгалын шимтгэл төлж эхлэегүй бол одооноос нийгэм даатгалд сайн дураар даатгуулахыг уриалж байна. Нийгмийн даатгал таныг насан туршидтай санхүүгийн эрсдлээс хамгаалах болно.